Renovate ABBS компани нь огсрдог дорож хүндийн шалны чиглэлээр 2014 оноос хойш тасралтгүй чанартай бүтээгдэхүүн нийлүүлэх огсралт суурилуултыг хийж гүйцэтгэж байна. Цахим үзэглэнд огсрдог дорож хүндийн шал, акустик хавтан нийлүүлэлт гэсэн гурван төрлөөр оролцож байгаа юм лээ. Ирзэнийн арта огсрдог дорож нь авс болон алтан байгууллага зочд буудал, орон сууц гээд бүх газар дэвсэж болдог давуу талтай. Энгийн цардуулгын дорожтой харьцуулбал 2-3 дахин эдлэгтэй, ням бактери үржих нөхцөлийг 80% бууруулж өгдөг. Ирзэнийн арта учир дорожин дээр үүсэж байгаа бохирдол доошо шигдэж орохгүй тул цэвэрлэхэд хялбар. Мөн хөссөн өнгө загвараар дурын шийдлээ гарган огсрох боломжтой. Үүний хойд дам, давхар, шигүүн нэхэстэй гэсэн төрлөөсөө мөн ямар зориултаар хэрэглэгдэхээсээ хамаарат метр квадрат нь 39,800-аас 72,800 төгрөгийн хооронд байдаг. Дараагийн бүтээгдэхүүн бол хөндөний шал. Уг хөндөний шалыг сүүлийн үеийн офис үйлчлэхний зориултаар барилга барьж буй компаниудаа санал болгож байна. Тухайн барилгын шалтай холбоотой нэмэлт цутгал тэгшлэгээ хийлгүүгээр шууд огсрах боломжтой. Мөн хөндөний шалан дээрээ хулдаас, паркет, хивс, дорож, соронзон артай хулдаас гихмэд шалны холбоотой бүх материалыг шууд дэвсэн хэрэглэх боломжтой. Давуу талууд нь гал болон цохилтод төсвөртэй, чиг даах чадвартай, цахилгаан хэрэгслийг статик потенциалын нөлөөллөс хамгаална, суур хөлний үндийг барилгадаа тохируулан дээш дөш болгон огсрох боломжтой. Хөндөний шалны хэмжээний хувьд 60-ыг харьцах 60 см шат өрүүлжин хэмжээтэй 3.5 см-ийн зузаантай. 1 метр квадрат шалны даац нь 318 кг. Тухайн барилгын шалны зариулт юу байхаас хамааран төмөр гадаргуу, керамик гадаргуу, хулдаасан гадаргуу, серверийн өрөөнд зариулсан 100% кальций сульфаттай гэсэн 5 төрлийн хөндөний шал байдаг. Хөндөний шалны үнийн хувьд метр квадрат нь хөлнийхөө өндрөөс хамааран 98,000-аас 135,000 төгрөгийн хооронд худалдаалагдаж байна. Угсралт суурилтыг манай мэрэгчлийн хамт олон хийж гүйцэтгэв нэ. 122-ыг харьцах нь 240 хэмжээтэй, дуу чимээ тусгаарлах чадвар 80%-тай, өндөр нэгттэй акустик хавтан 62,800 төгрөгөөр худалдаалж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 88.1.35.71 гэсэн дугаард холбогдсон эсвэл доорх пэйж болон веб хуудаснаас авч болно.